Сайн байцгаана уу? Та бүхэнд боловсролын философийн талаар товч танилцуулъя. Тэр тодорхойлтыг нь аваад үзвэл, за байгаль, нийгэм, хүмүүсийн сэтгэхүй, танин мэдхүйн түгээмэл зүй тогтол, ерөнхий хуулиудыг орон зай, цаг хугацаа, учир шалтгааны уялдаа холбоо, хөгжил, хөдөлгөөн, хувьслын зарчмууд дээр үндэслэн судалж, ерөнхий дүгнэлтэд хүрч байдаг ухаан бол философ билээ. За тэгвэл боловсролын философ нь боловсролын зорилго, үйл ажиллагаа, зүй тогтол, бодит байдал болон туйлын зорилгыг судалдаг гүн ухааны нэг салбар юм аа. Боловсролыг хоёр үндсэн үзэл баримтлалаас үүдэн гарсан гэж үзэж болно. Үүнд нэгдүгээрт идэв кэр буюу хүний оюун ухааны дотоод нөөц боломж чадвахыг бүрэн ашиглах шаардлагын үүднээс, хоёрдугаарт идэв сэри буюу хүнийг хөгжүүлж төлөвшүүлэх ёстой гэж үздэг үзэл баримтлал юм. Энэхүү хоёр үзэл баримтлал нь хүн зөвхөн боловсрол эзэмшснээр хүн болдог гэсэн Кантын сургаалтаа мөн нийцдэгэ. Тэгэхээр боловсрол бол хүнийг хөгжүүлэхэд чиглэдэг, хүний оюун ухааны дотоод нөөц боломж чадвахыг бүрэн ашиглаж цааш хөгжүүлж төлөвшүүлэх замаар одоо хүний өсөлт хөгжилд хувь нэмэр оруулдаг. Философийн боловсрол дахь хэрэглээний талаар энхүү зурагт үзүүлснээр санаа, туршлаг, хөгжил гэсэн гурван хэсэгт хуваан авч үзэж болно. Эдгээр дээр суурилж хөгжсөн идеализм, эмпиризм, романтизм, телеологийн боловсролтой холбогдох хэсгүүдийг дараагийн слайдуудаараа дэлгэрүүлж танилцуулна. Тэгэхээр ideas буюу санаа нь бодит ертөнцийн төгс хэлбэрийг дүрсэлж байдаг гэсэн үзэл санааны дор идеализмын номлол анх гарч ирсэн. Эртний философч Платоник философи идеализмыг үндэслэгчдийн нэг гэдэг бөгөөд түүний багш Сократ санаа бодол бол туршлагаас илүү бөгөөд туршлагаас өмнө үүсэж бий болж оршин тогтнож байсан гэж үзэж байсан. Платон мэдлэгт хүрэх ганц арга нь туршлага, ажиглалт биш юм. Харин оюун ухаан юм гээд мэдрэхүүгээс давж гарсан үнэн мэдлэг олж авах нь хялбар биш гэдгийг тэмдэглэсэн байдаг. Мөн мөнхийн санааны ертөнцийг мэдэрдэг дээд оюун ухаан хүрээлэн байгаа ертөнцийг мэдрэхүүгээр хүлээн авдаг доод оюун ухаан гэж ангилж үтсэн байдаг. Францын философч Декарт 17-р зуунд оюун ухааныг туршлага, ажиглалт, биеийн хөдөлмөрөөс дээгүр тавих үзэл санааг анх гаргаж, бие сэтгэл хоёр тусдаа оршихуй гэсэн дуализмын үзлийг дэвшүүлсэн байдаг. Платон болон Декарт хоёрын идеалист үзэл санаа нь бид юу мэдэж байгаагаа яаж мэдэх вэ? Мэдрэхүй ямар үүрэгтэй вэ зэрэг мэдлэгийн тухайн асуудлуудыг тайлбарлахад чухал нөлөө үзүүлсэн. Идеализм нь боловсрол дараах гурван чухал нөлөөг үзүүлсэн. Үүнд туршлага, дадлагын өмнө онол байх, логик сэтгэлгээг хөгжүүлэх шаардлагатайг, мөн либерал боловсролын ач холбогдлыг тодорхойлж, боловсролын үзэл баримтлал ёс суртахуун төвлөрөх ёстой гэсэн зарчмыг оруулж ирсэн байдаг. Тэгэхээр дадлаг, туршлагын өмнө онол байх зарчим нь боловсролд хэд хэдэн чухал нөлөөг үзүүлсэн. Тухайлбал юм бол сургалтын хөтөлбөрт ондын хичээл, практикийн хичээлээс илүү ач холбогдол өгдөг. За суралцагчийн өмнөх мэдлэгийг баталгаажуулдаг. Буруу ойлголтын талаар эргэлзээ төрүүлж засдаг. Санаа бодлыг хичээлийн хэмжээнд шигтсэн зохион байгуулж өгдөг. За ерөнхий онолыг жишээнээс гаргаж авдаг. Онолыг эхэлж дэвшүүлээ дараа нь туршдаг гих мэт. За идеализмын боловсролд үлдээсэн хоёр дахь улмөр бол логик сэтгэлгээ юм. Тэгэхээр ерөнхийгөөс тухайлсан тохиолдолд логик сэтгэлгээгээр шилжихийг дедуктив оюун дүгнэлт буюу дедуктив эргэцүүлэн бодолт гэж нэрлэдэг. Бүх хүн мөнх бус, Сократ бол хүн, тийм учраас Сократ бас мөнх бус гэсэн гурван шатлалт дедуктив оюун дүгнэлт буюу силлогизм нилээд алдартай жишээ юм аа. Логик сэтгэлгээ нь боловсрол дараах үр нүлээг үзүүлсэн. Тухайлбал тунгаан бодхыг бүх талаар дэмжих болсон. За спектицизм буюу эргэлзээ тэнэглэзэн суралцхуун нэг чухал үндэс гэдгийг нотолсон.
Багш нар аналитик аргуудыг ирж хайж хэрэглэж сурах ёстойг номлосон. За оюуны эрх чөлөө үг хэлэх эрх чөлөө бол боловсролын байгууллагын халтшгүй эрх мөн. Сэтгэн бодохгүй бол хөрөх ур чадварыг хөгжүүлдэг. За хүнийг бусдтай ижил болон өөр бодолтой болгож хөгжүүлэх нь боловсролын салшгүй хэсэг байдаг аа гэд. За Аристотель сайхан амьдрал либерал боловсрол буюу гэгээрх ухаанаар дамжин хүрч болно гэж айлтсан байдаг. Тэгэхээр либерал боловсрол буюу гэгээрх ухаан бол идеализмнаас боловсролд үлдээсэн 3 дахь ул мөр юм аа. Тэгэхээр энэ хандлагаар авч үзвэл либерал боловсрол нь хүнийг хөгжүүлэх чөлөөт иргэнд хэрэгтэй уран зохиол, урлаг, уран сайхны боловсролыг олгоход түлхүү анхаардаг. За гэгээрхлэх ухаан бол эрх чөлөө, эрх тэгш байдал, хамгийн тайван байдал зэргийг хөгжүүлэхэд хувь нэмэр оруулдаг. За либерал бус боловсрол нь хүний оюун ухааныг одоо сулруулж байдаг гих мэт зүйлүүдийг дурдсан байна. За либерал боловсрол нь дараах үр нөлөөг боловсролд үзүүлдэг. Тэгэхээр боловсролыг түүний ашигтай тустай байдлаар нь бус эрдэм боловсрол хөгжил гэдэг талаас нь үнэлэх ёстой. Гэгээрүүлэх ухаан нийгмийн ухааныг мэрэгжлийн хичээлүүдээс илүүтэй үздэг. За либерал боловсрол суралцагчдад олон янзын эрдэм ухааныг болон сэтгэхүүн бодхон арга замыг зааж өгдөгөө. За боловсролын философийн хоёр дахь том категори бол дадлага туршлага юм. Өөрөөр хэлбэл одоо дадлага туршлага нь онлоос илүүтэй гэж үздэг бөгөөд суралцгүй бол хийж бүтээхэд оролцох ёстой гэж номлодог. Дотор нь эмпиризм, романтизм гэсэн хоёр чиглэл бас хувааж болно. За хүний мэдлэг бол туршлагаас үүсэлтэй гэж туршлагаас туршлагыг онлоос илүү тавихыг дэмждэг хүмүүсийн Лок, Хьюм зэрэг сэтгэгч онолчдыг нэрлэж болно. Цаашлаад олж авсан мэдлэгийг туршин хэрэглэж шинээр шинэ мэдлэг бүтээх хүртлэх одоо хүний эзэмших мэдлэг чадвар дадал туршлагын төвшинг үнэлэх Блумийн таксоном нь туршлагыг онолтоо хослуулахын чухлыг томьёолсон ач холбогдолтой томьёолол бөгөөд за орчин үеийн энэ суралцсан онолт бол чухал байр суурийг эзэлдэг. Романтизмын гол төлөөлөгч бол Францын эрдэмтэн Жан-Жак Руссо бөгөөд романтизмын хувьд суралцагчид дадлага туршлагаас болон чухал хүмүүстэй харьцах замаар байгалийн зам ёсоор сурах ёстой гэж үздэг. Тухайлбал хүүхэд цонх хагалбал тэд цонхоор орж ирэх хүүтэн агаарт даарч үзэх ёстой гэх юм уу? Романтизм боловсрол дараах үр нөлөө үзүүлсэн гэж үзэж болно. Тэгэхээр боловсролын зорилго нь хүн болгож хөгжүүлэхэд оршин. Хүүхдийн дадлага туршлага бол боловсролын цөм байдаг. Өөрөөр хэлбэл романтизм бол яг нь хүүхэд төвтэй сургалтад гол анхаарал хандуулдаг. За боловсролын философийн хувьд нэг чухал чиглэл бол хөгжил. Ялангуяа хүний хөгжлийн талаарх философийн асуудлууд байдаг. За үүнд хувь хүний хөгжилд боловсрол хэрхэн нөлөөлөх, хүн нь хөгжснөөр тухайн улс нийгэм хөгждөг тул хүний хөгжлийг дэмжсэн нөхцөлийг бүрдүүлэх гэх мэт асуудлуудыг авч үздэг. Тэгэхээр хөгжлийн тухай судалдаг философийн салбар ухааныг тухайлбал хүний амьдрал болон байгалийн хувьсэл өөрчлөлт нь ямар нэг зорилгоор үдирдэгдэж байдгийг судалдаг ухааныг бол теолог гэж нэрлэдэг. За Аристотелийн дэвшүүлсэн амьд биетийн хөгжлийн зарчмаас харвал за хүний хөгжил амьтны ургамлынхаас ухаан бодлоо хөгжүүлж чаддгаараа бол илүү болохыг бид бас харж олно. Тэгэхээр Аристотелийн үед мэдлэг олж авах аз жаргалт хүрэх хоёр бол нэг зоосны хоёр тал. Хүн өөрийн аз жаргалыг хамгийн гол амьдралын зорилгоо гэж түүнийгээ ирж хайж байдаг бол ясвартунтай амьдралыг хөөцөлдөж байж л аз жаргалд хүрдэг гих мэтэр намлсан байдаг. Аристотелийн энэхүү номлол нь сургалтын хөтөлбөр боловсруулахад чухал нөлөө үзүүлсэн. Тухайлбал хөгжлийн тухай онол дээр суурилж сургалтын хөтөлбөрийг боловсруулдаг болсон. Яагаад энэ хичээлийг үзэж байгааг оюутнууд эхлээд урьдчилан мэдэх ёстой. Ингэснээр өмнөө тавьсан зорилгодоо хүрэхээр оюутнууд тэмүүлэлтэй болно. Түүнээс гадна
суралцсан үр дүн бол суралцсны дараа юу хийж чадахыг нь илэрхийлж байх ёстой. А зорилгодоо хүрсэн хэсгийг үнэлгээний үр дүнд дүгнэх ёстой. А оюутны зорилго, багшлахын зорилготой нийцж байх нь амжилтаа суралцсан хамгийн чухал зүйл нь болно гэх мэтэр ийм санаануудыг бол дэвшүүлсэн байдаг. За энэ хүргээд боловсролын философийн талаар танилцуулга өндөрлөе. Энэхүү танилцуулгаас та бүхэн одоо боловсролын зорилго, үйл ажиллагаа, зүй тогтол, бодит байдал болон туйлын зорилгыг суддаг гүн ухааны нэг салбар чиглэл болох боловсролын философийн талаар мөн боловсролтой мэдлэгтэй болоход санаа бодол чухал уу, туршлага чухал уу, эсвэл аль алин чухал уу гэдэг талаар мэдээлэл өргөлээ. Боловсрол мэдлэг олж авах гэдэг нь тухайн хүн хөгжиж байгаа нэг хэлбэр тул боловсролыг хөгжилтөө, ялангуяа хүний хөгжилтөө холбоотойгоор авч үзэх шаардлагатай юм аа. Хүн юмыг яаж хэрхэн сурдаг, хүнийг хүсэл тэмүүлэл зоригтойгоор сургах, багшлахуун болоод суралцсан үйл явцыг хэрхэн хостуулах гэх мэт дараа дараагийн сэдвүүдэд энэ хичээлээр үтсэн ойлголтууд суур болж өгнө гэж найдаж байна. Та бүхэнд амжилт хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.